Улсын хурлын дарга хэрхэн гүшүүдээ. Улсын хурлын гүшүүн Тэд Ор Чанд Иш Ажиа Жиа Батсуур Дээ Батард нь Бээ Бээсэн Дээ Гамбат Ин Ганнибал Ис Одон Туя Оо Цогтгэрл Жиа Бат Жаргал Бээ Бат Төмөр Жиа Батард нь Дээ Гамболд Им Оюун Чимэг Дээ Тогтох Сүрэн Бээ Инк Хоёр Тэ Инк Төвш Нарын гүшүүдээс 2022 оны 12 дугаар сарын 5-ны өдөр нүүрсний олборлолт тээвэрлэлт экспортын асуудлаар Ерөнхий яналтын сонсгол зохион байгуулах хүсэлт ирүүлсний дагуу нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудлаар эрхүү байгууллагуудын тайлан мэдээлэлтэй танилцах ерөнхий яналтын сонсголыг 2022 оны 12 дугаар сарын 21-ний өдөр зохион байгуулж Улсын хурлын 2023 оны 1-р сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаас сонсголын тайлан сонсгосон билээ. Сонсголын тайлан сонссонтой холбогдуулан нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудлаар Ерөнхий яналтын сонсголын тайлантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг Улсын хурлын тухай хуулийн 5 дугаар зүйлийн 5-ын 1-р хэсэг Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 6 дахь хэсгийг үндэслэн байнгын хорооноо санаачлан боловсруулж Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны эдгийн тухай хуулийн 39-р зүйлийг баримтлан 2023 оны 1-р сарын 10-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан. Тогтоолын төсөлд нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой эрхүүхийн байгууллагуудын удирдлага хяналт хариуцлагын тогтолцоог бүрдүүлэх, олон нийтийн хяналтыг сайжруулах чиглэлээр Монгол Улсын их хурлын хяналт шалгах төр хорооны үйл ажиллагаатай засгийн газрын хяналт шалгалтын ажлыг уялдуулах, үндэсний баялагын сангийн тухай, Эрдэс баялагын бүтээгдэхүүн нийт тод байдлын тухай хуулийн төслүүдийг Улсын хурл яаралтай өргөн мэдүүлэх 1991 онд батлагдсан бүгд найрамдах Монгол Орд Улсын засгийн газарт ирэх олох тухай хуулийг хүчингүй болох асуудлыг судлан үзэж саналаа танилцуулах, төрийн өмчийн аж ахуй нэгжийн үйл ажиллагаа үр ашиг нэмэгдүүлэх, байгалийн баялагын үр өгөөжийг ард түмэн тэг шударгаар хүртээх зорилгоор Эрдэнэс 5 толгой хувьцаа компанийн хувьцааг 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс хойш төрсөн Монгол Улсын иргэн бүр шинээр хувьцаа эзэмшүүлэх асуудлыг судлаж танилцуулах, иргэний мэдээлэл авах эрхийг хангах хүрээнд үндэсний авилгүй байдлын зөвлөмжөд үндэслэн аж ахуйн болон хөрөнгө оруулалтын чиглэлийн аль аптек гэрээ байгуулахгүй байх, улсын нууцад хамруулахгүй байх, шаардлагатай тохиолдолд улсын хурлд танилцуулж хэлэлцүүлэх, Эрдэнэс 5 толгой хувьцаат компаниас санхүүжүүлсэн аптек гэрээний хүрээнд хэрэгжсэн болон хэрэгжиж байгаа төмөр зүйн бүтээн байгуулалтад хөндлөнгийн аудит оруулах, аудитын дүгнэлтэд үндэслэн санхүүжилтийг үргэлжлүүлэх хэсгийг шийдвэрлэх зэрэг тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг засгийн газарт даалгахаар тусгасан. Түүнчлэн Монгол Улсын хурлын 2022 оны 31-р тогтоолоор байгуулагдсан хэлийн бомбтуудаар ачаа тээвэр нүүрс нэвтрүүлэх болон чөлөөт төсийн үйл ажиллагаанд учирчгүй хүндрэлийг шалган тогтоох үүргүйхээ хяналт шалгах төр хороо үйл ажиллагааг эрчимжүүлэх, цуглуулсан нотлох баримтуудыг шинжлэх, судлах сонсголыг Улсын хурлын 2023 оны хаврын ээлж чуулганы хугацаанд багтаан зохион байгуулах, нийтийн эрх ашигыг хөндсөн ерөнхий яналтын сонсголын зохион байгуулалт үр нөлөөг сайжруулах зорилгоор оролцогчдын хамар хүрээ эрх үүргийг тодорхой болгох, сонсголын үр дүнг мэдээлэх холбогдох байгууллагад үүрэг чиглэл өгөх, билеттэд хяналт тавих, шаардлагатай гэж үл холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах талаар саналаа Улсын хурлд танилцуулахыг холбогдох байнгын оролдод даалгасан болно. Нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудлаар ерөнхий яналтын сонсголын тайлантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төсөл болон анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүнлэг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудлаарх ерөнхий яналтын сонсголын тайлантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүнлэгийг хилцэн шийдвэрлэж ихийг хүсэе. Баярлалаа.